Монгол Улсын ерөнхийлөгчийн 2025-аас 2026 оны хичээлийн шинэ жилд зориулсан нээлтийн хичээл. Эх орны ирээдүй болсон хүүхэд багчуудаа, сурагчид оюутан залуусаа, эрхэм хүндэт багш сурган хүмүүжүүлэгчтэй, хүндэт эцэг эхчүүдээ, ард иргэдээ та бүхэнд хичээлийн шинэ жилийн баярын мэндийг өргөн дэвшүүлье. Зуны амралтын зугаатай өдрүүд дуусаж, ангийн андууд, ачид багштайгаа учран золлохоор яаран догдож буй эрхэм хүндэт багчууд, оюутан залуус та бүхэн эрч хүч, эрмэлзэл дүүрэн эрдэм номдоо шамдан суралцахад бэлэн болсон гэдэгт итгэл дүүрэн байна. Мөнгөн хонх жигнэж эрдмийн аянд мордох 9-р сарын 1 бол эрдэм боловсрал тэмүүлсэн хүн бүрийн баяр, эрдэм номын ариун үлсийн гэгэн эхэл байд юм а. Эзэн хичээвэл заяа хичээн хэмээх ухаант ардын мэрэгэн үгийг гүнээ ухамсарлан даган мөрдвөл та бүхний сурсан эрдэм мэдлэг, эзэмсэн ур чадвар хувь хүний амьдрал төдийгүй улс орны хөгжил дэвшид ач тусаа өгнө гэдгийг үргэлж санаж яваарай. Мөн эрдэм номын аянд хөтөлж халуун сэтгэл хайр инэрлээр сурган хүмүүжүүлдэг багш нараа хүндэтгэн хайрлаж, үр хүүхдээ эрдэм номтой сайн хүн болоход бүхнээ зориулан хөдөлмөрлөж яваа аав ээжийнхээ ачийг амжилт бүтээлээр хариулахыг ямагт хичээж яваарай. Эх орныхоо хөгжлийн тулгуур болсон эрхэм хүндэт хүүхэд багчууд, оюутан сурагчид, багш сурган хүмүүжүүлэгчид, эцэг эхчүүд та бүхэндээ хичээлийн шинэ жилийн баярын мэндийг дахин хүргэж, эрдмийн гэгэн үлсэнд өндөр амжилт хүсье өрөөё. Мөнх Тэнгэрийн хүчин дор Монгол улс мандан бодрохолтгой. Монголчуудын бичиг үсгийн соёл. Сайн байцгаана уу хүүхдүүдээ? За, сайхан амарцгаасан уу? Та бүхэнд хичээлийн шинэ жилийн мэнд хүргэе. Өнөөдөр 9 сарын 1-нд бид бүхэн эхлэлний өдрийг тэмдэглэдэг. Одоо бүгдээрээ монголчуудын бичиг үсгийн талаар жаахан дэлгэрүүлж ярьцгаая. Тэг үү? Тийм. За, тэгээ. Юу н бичиг үсэг юунд хэрэгтэй гэж санаа боддог вэ? За. Бичиг үсэг нь одоо найз нөхөдтэйгөө харилцаа үүсгэх хэд хэрэгтэй. За тийм байж болно. За өөр. За тэр сууч. Яриа бас үг хэлээрээ хоорондоо харилцдаг шиг бичиг үсгээр ч гэсэн бас хоорондоо харилцаа холбоо тогтоож болно. Оо тийм. Яг үнэн. За өөр хариулах хүүхэд байна уу? За. Уншихад хэрэгтэй бас эрдэмтэй хүн болоход хэрэгтэй. Тийм ээ. Эрдэмтэй хүн болоход ном сонин уншихад бичиг үсэг зайлшгүй хэрэгтэй байдаг. Хүн ер нь өөрийнхөө санаа бодлыг хэлээр илэрхийлж бие биентэйгээ харилцдаг. Хэлээр илэрхийлсэн зүйл үеэс үед дамжиж, уламжилж ирснийг бол ам зохиол гэж бид нэрлэдэг. Харин тэр зүйлийг тэмдэглэж үлдээсэн нь бичиг үсгийн дурсгал болж уламжилж ирдэг. Анх хүмүүс өөрийнхөө санаа бодлыг хад чулуун дээр янз бүрийн байдлаар илэрхийлдэг байж. Энэ бичиг үсэг явсаар агаад зураг бичиг, хүний санааг илэрхийлдэг тийм бичиг үсэг болж явсан байна. Хүний амнаас гарч байгаа авийг янз бүрийн дүрсээр тэмдэглэдэг бичиг байдаг. Энэ бол авины бичиг гэж. Энэ бол илүү нарийн, илүү зохион байгуулалттай тийм бичгийн хэлбэр байгаамаа. Анхны бичиг үсэг 22 үсэгтэй Феникс цагаан толгой гэж цагаан толгой байж. Хамгийн ихний үсгийг альфа гэдэг тэр үсэг бол үхрийн толгойн дүрсээр ихний үсгийг хийсэн байна. Хоёр дахь нь тэр бета гэдэг үсэг бол тэр байшингийн зургаар ч юм уу. Тэгээд нэр өгөөд анхны цагаан толгой үүсэн. Анхны тэр цагаан толгой 10 гаруй одоо салаа замаар дэлхийд дахинд түгсэн нь бүгд явж явж монголчуудын одоо бичиг үсгийн соёлтой холбогддог. Багшаа. За асуугаарай. Монгол үндэсний бичиг хизээ үүссэн юм бол? Оо, сонирхолтой асуулт. Энэ тухай одоо манай суугч багчууд бол бүгдээрээ сонирхож бодож байгаа бох тийм ээ. Энэ талаар харин бүгдээрээ судлаач эдэмтнээс нь асуудаг оо. Энэ бол одоо Монгол Улсын их сургуулийн дэд захирал доктор Заяатар багштайгаа бүгдээрээ цахимаар холбогдъё. За сайн байна уу Заяатар багшаа? Сайхан тусаж байна уу? За сайн байцгаана уу хүүхдүүдээ. Та бүхэнд хичээлийн шинэ жилийн баярын мэндийг өргөн дэвшүүлье. За Заяатар багшаа, манай суугч багчууд монголчуудын уламжлалт үндэсний бичиг одоо хэдийд яаж үүссэн талаар сонирхож байгаамаа. Та энэ талаар бас бид бүхэн тодорхой тайлбар өгөөч. За хамгийн дөрөнд монгол бичиг гэхээр
Кирилл бичгийн тогтолцооноос арай өөр, дээрээс доош чиглэсэн ийм бичиг үсэг байдгаа гэдэг дүр зураг буунаа. Бидний өнөөдөр Эрдэнэтийн судлаачдын судалж байгаа югаар он цагийг яг тоочоор онцлон тогтоогүй боловч наандаж мянган жилийн түүхтэй ийм бичиг үсгийн тогтолцоо байна гэж үздэг. Энэ бичиг үсэг бол монголчуудын өнөөдрийг хүртэл хэрэгжилж ирсэн бичиг үсгийн дотор туусан хугацааны хувьд хамгийн урттай орно. За энэ бичиг үсгийн талаар бас бодиттой түүхэн баримт сурвалжуудад тэмдэглэсэн зүйлүүд байдаг. Яан улсын судар гэж Монголын түүхэнд холбоотой сурвалж байна. Мэргэн гэгээний алтан товч гэж сурвалж байна. За энэ бичиг үсгээ бид нар та бүхэн ер нь ямар онцлогтой бэ гэвэл монгол хэлний тэр их шиглэг, аялгуулаг байдлыг их оновчтой тусгасан бичиг үсэг юм байна гэж ойлгол болно. Монгол бичиг туулсан хугацааныхаа хувьд өнөөдрийг хүртэл монголчуудын хэл сэтгэлгээ, соёлын олон 10 мянган тэр өв санг бүтээсэн, тээж ирсэн бичиг үсэг гэж үздэг. Зөвхөн одоо монголчуудын өөрсдөө зохиож хэрэглэсэн бичиг үсгүүдтэйгүй дэлхийн хүн төрөлхтний соёлын түүхэнд оруулсан та бидний өвөг дээдсийн асар гайхамшигтай өвөө гэж хэлж болох юм аа. За Заяабатар багшаа баярлалаа. За баярлалаа. Та бүхэнд сурлагын амжилт хүсье. За хүүхдүүдээ Заяабатар докторын ярианаас юу ойлгоцгоо? За асуугаарай. Хүүхэд багчууд бид монгол хэл бичиг өв соёлоо хойч үедээ өвлүүлж үлдээх ёстой юм байна гэдгийг ойлгосон. Тийм ээ. Монгол бичиг бол одоо монголчуудын олон зуун жил, тийм ээ, мянга илүү жилийн хугацаанд хэрэгжилж ирсэн түүхтэй бичиг учраас хүмүүр үнийгээ сурч эзэмших хэрэгтэй гэдгийг бол бас ойлгож авсан. За асуугаарай. Багшаа, монгол бичгийн хамгийн анхны олдвор хаанаас олдсон юм? Монгол бичгийн үү? Тийм. За зөв. Энэ нэг сонирхолтой. Монголчууд монгол бичгийг хэрэгжилж ирсэн түүх бол их эрт үед холбогдно. Бүгдээрээ тэгэхээр энийг мэдхийн тулд Чингис хаан музейд очиж үзье. Тэг үү? За өнөөдөр та бүхэндээ гүйцэтгэлгоон гэрэл төшөөгөөд монгол хэлээр бичигдсэн хамгийн эртний бичгийн дурсгалыг та бүхэнд товчхон танилцуулна. 1967 оны үед тухайн үеийн хэл зохиолын хүрээлэнгийн цэнд ахлагчтай аман зохиол судлах ангийнхан энэ дурсгалыг Өнөөгийн Булган аймгийн Могод сумын нутаг гүйцэтгэлгоо хэмээх газраас анх илрүүлж олсон байдаг. Юу гэж бичсэн байдаг юм бол? За энэ үзмэртэй холбоотой бол яг энэ бичээсийг бид нэр орчин цагийн монгол хэл рүү хөрвүүлсэн. Тэгэхэд бол ерөөсөө тухайн үеийн хааны тахилгад оролцож байгаа тахилгын тухай бичээсэн. Бид нэр утсаа гаргаад одоо чат мессеж бичихтэй англи үсгээр бичдэг ч тий. Яг тэрнтэй адилхан харь үсгээр монгол хэлээр бичигдсэн хамгийн ихний дурсгал. За энийг тайлж мэдснээс хойш 2019 онд Монгол Улсын засгийн газрын 360 дугаар тогтоолоор Монгол Улсын төв соёлын хосгүй өмд бүртгэгдсэн ийм дурсгал. Тэгэхээр одоогоос 1400 жилийн тэртээ монгол хэл маань бидний ярьж байгаа монгол хэл бичгийн төвшөнд хүртлээр хөгжсөн байсныг гэрчилж байгаа хамгийн эртний дурсгал гэж хэлж байна. Чингис хаан 1200 20-д онд өрн тийш явуулсан их аян дайнаа завсарлаад буцаж их Монгол нутаг руугаа буцах замдаа Эрчис мөрний ирэг дээр их хуралдаа хурж хурим найр хийсэн. За энэхүү их хуралдаан үеэр Чингис хааны төрсөн дүү Хавт хасрын хүү Есүнгэ мэргэн 335 алд газар ном сумаар харваж байгаа онс ихээхэн эд тавыг үзүүлсэн учраас түүнд зориулж босгосон ийм хөшөө гэж ингэж үздэг. Хөшөөний хамгийн ихэнд хамгийн тэргүүн дээр болохоор Чингис хаан хэмээх үгийг бичсэн байгаа. За монголчуудын бичиг үсгийн соёлд мөр тэтгэх ёс хэмээх ийм уламжлал байдаг. Энэ бол монголчуудын бичиг үсгийн соёлд оруулсан бас нэгэн онцгой хувь нэмрийн нэг гэж ингэж үзэж болно. Мөр тэтгэх ёс нь юу гэдэг вэ гэхээр тухайн загтал за тэгээд хөшөө дурсгал дээр эрхэм хүндтэй хүний нэрийг хамгийн дээрээс хэлж бичдэг. За тийм ч учраас энэхүү Чингисийн чулууны хөшөөнд Чингис хаан хэмээх үгийг хамгийн дээр бичсэн байгааг та бүхэн харж болно. Энэхүү хөшөө дурсгал нь өдгөө монгол бичгээр бичигдсэн хамгийн эртний дурсгалуудын нэг тооцогддог. Тийм ч учраас монголчуудын түүх соёл бичиг үсгийн хөгжил
монголчуудын түүхийн хосгүй нэгэн дурсгалаа хэмээн үзэж болно. Монголчууд өнөө хурц ирэх хугацаанд түүхэндээ 10 гаруй бичиг үсэг өөрсдөө зохиож хэрэгжилж ирсэн байна. Бас 5-6 бичгийг одоо өөр бусад улс үндэстний бичгээр монгол хэлээр тэмдэглэж ирсэн тийм түүхтэй. Яагаад ийм олон бичиг үсэг зохиож хэрэглэвэ гэж. Тэгэхээр энэ бол нэгдүгээр улс төрийн шалтгаанд эдийн засгийн, шашны гих зэрэг шалтгааны улмаас бичиг үсгээ өөрчлөх юм уу эсвэл шинэ бичиг үсэг зохиодог тийм уламжлалтай юм байна л. Монгол бичиг анх зохиож байсан үеэс хойш энэ 1000 гаруй жилийн хугацаанд энэ олон бичгийг зохиохдоо заримдаа шашныг одоо буддын шашныг монголчуудын дунд дэлгэрүүлэхийн үүднээс бичиг үсгийг өөрчилж байсан байна. Тухайлбал хэвтээ дөрвөлжин бичиг. Дэлхийн нийтийг хамарсан хамгийн том хуурай газар Юан гэдэг улс байгуулад тэр Юан улсын бүрэлдэхүүнд байсан олон хэлтэн хүмүүс өөрийнхөө хэлээр бичиж чаддаг тийм бичиг үсэг зохиох зорилгоор дөрвөлжин бичгийг зохиосон. Тийм учраас дөрвөлжин бичгийг бол 13 дугаар зууны үеийн дэлхийн цагаан толгой гэж нэрлэдэг байхгүй. Сүүлд Вагиндра бичгийг зохиосон нь бол бусад Европын хэлний үг хэллэгийг тэмдэглэх тийм бичиг үсэгтэй бичиг болгож зохиож байсан тийм түүхтэй. Нөгөө нэг шалтгаан нь бол бичиг үсгийг сайжруулах үүднээс зохиож байсан. Энэ бол цэвэр одоо хэл шинжлэлийн хэлний үндэслэл. Өөрөөр хэлбэл монгол хэл 7 богино их шигтэй. А, Э, И, О, У гэдэг. Үүнийг тэмдэглэх монгол бичгийн үсэг бол цөөхөн шүд. О, У хоёрын дунд нэг үсэг, тийм ээ? Ö, U хоёрыг бол нэг дүрсээр тэмдэглэдэг юм. Тэгэхээр энийг бас одоо хооронд нь ялгаж тэмдэглэхийн тулд жишээ нь тод бичгийг зохиосон байна. Тод бичиг бол энэ 7 их шгийг бүгднгийн өөр өөр дүрсээр тэмдэглэдэг. За бас Т, Д-ийг үлгэж байна тийм ээ. Х, Г зэргийг бол ингэж ялгаж тэмдэглэх үүднээс. Хэл гэдэг бол хүний хэл алгуурхан боловч өөрчлөгдөж байдаг, хувьсж байдаг тийм зүйл баггүй юу? За жишээ нь одоо бүгдээрээ одоо соён бичиг одоо ямар учиртай зохиосон талаар одоо Занбаазарын музейд бэлтгэсэн цахим хичээлийг сонирхцгаая. Хөндлөн дөрвөлжин бичгийг нь бол одоо зарим эрдэмтэд бол хэвтээ дөрвөлж үсэг гэж нэрлэдэг. Тэр хөндлөн дөрвөлж үсэг нь бол соён бүсгтэйгээ яг дөрвөн журам адилхан тэр босоо дөрвөлж үсгийг бодоход хөндлөн бичдэг онцлогтой ийм хоёр дөрвөлжин үсгийг монголчууд хэрэглэсэн. Нэг нь бол Хувлаа хаан Павлам Лодой Жалсан гэдэг хүнээр аль эрт зохиолгосон нэлээд сүүлд хожуу 1686 оны орчин бол тэр өндөргөгийн соён бүсгтэйгээ хамт яг бичдэг дөрвөн журам нэжилхэн нэг зүйлийн хөндлөн хэвтээ бичдэг дөрвөлж үсгийг зохиосон гэж манай хүүхэд багчууд ухаарч авбал зохистой болно. Өндөргөгийн Занбаазар бол хоёр үсэг зохиосон ийм онцгой хүн. Тэр соён бүсгийн эхлэх тэмдгийг нь бол манай улсынхаа сүлж шүтэн болгоод удаан жил болж байна. 100 гаруй жил хэрэгэлсэн. Тэр өндөргөгийн соён бүсэг бол хоёр чиглэлд бичиж болдог. Нэлээд олон үсэгтэй сонин сайхан үсэг бичиг байгаа. Тэр соён бүтээгээ их төстэй. Ер нь тэр соён бүсгийн цагаан толгойн бүх зурдаг, бичдэг ёс нь эхлэх тэмдэгэндээ бараг хураагдаж багтсан гэж ингэж үздэг. Тэр эхлэх тэмдэг нь бол тэр шашны их гүн гүнзгий утгатай гэдэг. Тэр соён бүсгийн нэг онцлог нь бол тэр хоёр дөрвөлжин үсгийг төлөөлж чадах гэдэг юм уу бараг босоо хэвтээ хоёр чиглэлээр бичиж болдог сонин аргатай хийсэн бичиг. Тэгээд энтхэг төвд Монгол 3 хэлийг бол алдаа мадаггүй сайн тэмдэглэхээр тооцож боловсруулсан ийм бичиг үсэг гэдэг. Тэгээд их олон ном хэвлэх төлөвт
төлөвлөгөөтэй байсан боловч одоо хараахан хамжаагүй гэдэг. За асуугаарай. Одоо хэрэгж байгаа бичиг үсгийг хизээ хэрэгж ихэсэн? За зөв, сонирхолтой. Энэ талаар харин бүгдээрээ Шинжлэх ухааны академийн хэл зохиолын хүрээдэнгийн захирал доктор Шинбаяраас асууя. Шинбаяр багшаа үрээдэг үү? За. За та бүхэндээ хичээлийн шинэ жилийн баярын мэнд хүргье. Өнөөдөр 9 сарын 1 энэ кирилл бичиг кириллица гэсэн одоо бидний хувьд бол шинэ үсэг кирилл бичиг гэдэргээд олон талаар бол нэрлж ирсэн энэ бичиг маань Монгол улсад 1941 оноос албан ёсоор одоо албан баримтанд үлдсэн байна. Энэ цагаас эхлээд 46 оноос эхлээд өнөөдөр бид нар 80 гаруй жил, 80 орчим жил одоо энэ кирилл бичгийг хэрэгжилж байна. Энэ бол зүүн Европ дахны бичиг байсан. Ингээ Европ дахинд тараад Кавказ болоод одоо зүүн Европ, за ялангуяа энэ Азийн улс орнуудад тарсан манайх бол энэ бичиг үсгийг амжилттай хэрэгжүүлж өөрийнхөө уламжилт зарчим дээрээ Монгол бичгийнхаа тэр уламжил дээр толгуурлаад хэлбэр өөр боловч үүнийг бол дуудлага аман яриандаа зохицуулаад хэрэгжилж ирсэн. За ийм учраас утга зохиолын хэлтэй ард түмэн бол одоо кирилл бичиг одоо утга зохиолын хэлийг хөгжүүлэхэд их хувь нэмэр болсон ийм бичиг байгаа. Монголчууд бол 1980-аад оны үе болоход бол 90 гаруй хувьтай бүх нийтээр бичиг үсэг тайлагдсан ийм дэлхий дээр одоо цөөхөн байдаг ийм улс үндэстний нэг болсон. Ийм учраас алтан медалаар шагналсан байна. 3 янзын шагнал байдаг. Ираны шагнал, уншлагын одоо сайн уншлагын шагнал, Крупскаягийн шагнал гэдэг. Үүний хамгийн анхных нь бол Монгол улс. Энэ одоо бичиг үсэгт бүх нийтээр тайлагдсан ийм улс болсон. Энэ чиглэлээрээ бол энэ бичиг үсгийн түүх нь бол онцлог ийм түүх байгаамаа. За тэгэхээр бичиг үсэг бол тухайн улсын төрийн бодлоготой холбоотой байдаг байх нь байна шүү дээ. Манай улсын төр засгаас хэл бичгийн талаар ямар бодлого баримталж байгаа тухай бүгдээр ардын багш Өнөр Баянгаас тодруулъя. Сайн байна уу багшаа? Монгол улсын төр засгаас баримталж байгаа хэлний бодлогын тухай танилцуулж өгөөч. За юуны өмнө та бүхний өнөөдөр амгалан айлтгая. Эрдэмийн баярын их хэлтэйг одоо ингэж хосолж байгаа юм сайхан үед та бүхэнтэйгээ уулзж байгаадаа их баяртай байна. За альва улс үндэстний соёл сэтгэлгээ түүхийг бол нэг үеэс нөгөө үед тэгж хамгийн хүчрхэг оюуны зэвсэг бол бичиг үсэг гэж байдаг. Бичиг үсэг гэдэг бол цаг хугацаа орон зайн одоо бэрхшээлийг одоо даван дуулж хүндрэлтний одоо оюуны соёлыг үндэсний дархлааг одоо тээдэг юм гайхамшигтай ийм одоо зэвсэг шүү дээ, тайлцааны зэвсэг. Монгол хэлний тухай хууль 2015 оны 2 сарын 12-нд одоо батлагдаж тэр хуулинд заасан одоо нэг том одоо заалт байдیں۔ 2025 оны 1 сарын 1-ээс эхлэн зохих одоо бэлтгэл хангасны үндсэн дээр төрийн албан хэргийг хос бичгээр одоо хөтлөн явуулж эхэлж байгаа одоо юм тэмдэглэлтэй сайхан жил болж байна л да. Тэгэхээр энэ бол төрийн бодлогын их том одоо заалт тэрнийг хэрэгжүүлж эхэлж одоо байгаа одоо юм сайхан үед бол бид одоо амьдарч байна. За төр засгаас бол одоо хэл бичиг соёл одоо их хэлний талаар бол авч байгаа арга хэмжээ бол хангалттай. Хамгийн гол юм бол өнөөдөр бол энэ эрдэмийн баярын өдөр, их хэлний өдөр. Тийм учраас одоо манай ерөнхийлөгчөөс эхлүүлээд энэ манай төрийн одоо удирдлага энэ их хэлэндээ ийм одоо анхаарал тавьж сэтгэлээ гаргаж ерөнхий бодлогод тусгаж байгаа учраас бол манай хүүхэд багчууд одоо монгол бичгээ та бүхэн одоо монгол бичиг соёлоо эрхэмлэн дээдэж жинхэнэ одоо монгол хүний дархлааг дээсэн юм сайхан оюуны соёлыг дээдэлж яваасаа гэж хүсэж байна. За хүүхдүүдээ тэгэхээр бид нар чинь одоо өөрийн гэсэн бичгтэй улсуудын нэг шүү дээ. Тэгэхээр 1995 онд одоо анхны хөтөлбөрийн засгийн газраас баталж гаргаж байсан юм байна. Анхны монгол бичгийн хадмал тал гаргаж бүх сумын сургуулиудаар тарааж байлаа. За их багангийн одоо монгол бичгийн сурах бичиг хэвлүүлж бас тарааж байлаа. Их мэтэр ингэж эхэлж байсан юм да. Тэр үеийг бодвол одоо бол энэ монгол бичгийн сурах, хэрэглэх юу маань нэлээд одоо зөвшөөрч яваа л да. Тэгэхээр монгол бичиг энэ соёл эднэр гэдгийг бид нар бидний үндэсний хувьд оршин тогтнохын үндэс гэж ярьдаг, тэгж үздэг. Энэ одоо их чухал юм байгаа шүү хүүхдүүдээ. Юу гэвэл
биднийг одоо яг нарийн тодорхойлдог юм маань хэл маань байдаг. Энэ хэлийг авч явдаг юм маань бол одоо бичиг үсгээ. Бид нар шиг цөөхөлөө улс чинь одоо өөрийнхөө гэсэн энэ өв соёл юм хямгадж явахгүй бол тэрийг энэ даяаршлын салхинд одоо хийсгэж тийм аюултай байгаамаа. Хүүхдүүд минь энэ бичиг соёлоо одоо тэр үднээс ихэд эрхэмлэн одоо хичээл суралцж яваарай. Монгол улсын ерөнхийлөгчийн зүгээс, Монгол улсын засгийн газрын зүгээс энэ монголчуудын бичиг үсгийн соёл хэрэглээг дэмжих зорилгоор одоо Монгол улсын ерөнхийлөгчийн ивэлдор мөнх тэнгэрийн бичиг гэдэг Монгол уран бичлэгийн улсын уралдааныг жил бүр зохион байгуулдаг уламжлалтай. Та бүхэн Монгол бичгээр хэвлэдэг сонин байдгийг мэдэх үү? За, ямар нэртэй сонин билээ? Хүмүүн бичиг тийм ээ. Хүмүүн бичиг сонин бол одоо Монгол усад гарч байгаа Монгол бичгээр одоо бүрэн хэвлэгддэг цорын ганц хэвлэл шүү дээ. Мөн энэ хүмүүн бичиг сонины газраас улсын сайхан бичигтэн гэдэг уралдааныг жил бүр тогтмол зарладаг. Хүмүүн бичиг сонины ахлах редактор Монгол улсын соёлын говь зүтгэлтэн Элбэг Заяаг урьцгаая. Эзэн Чингис хааны үеэс уламжлалтай 1000 жилийн түүхтэй босоо Монгол бичгээр гардаг хүмүүн бичиг сонин бол 33 жилийн түүхтэй. Монгол улсад Монгол бичгээр гардаг сарын ганц тогтмол хэвлэл шүү дээ. За үндэсний мэдээллийн Монсом агентлаг хүмүүн бичиг сонин уралдаа явуулдаг. Энэ бол Монголын сайхан бичигтэн гэсэн нэртэй уралдаа юм аа. За энэ уралдаан бол сүүлийн 3 жил олон улсын хэмжээний уралдаан болсон. За хүүхдүүд та нар бол Монгол бичгээр их сайхан хичээнгүй сайхан бичиж сураад тэгээ манай уралдаанд оролцож болно. За нэвтрүүлгийн зүгээс өнөөдрийн хичээлд оролцсон сурагч та бүхний нэрийг Монгол үндэсний бичгээр уран гоёмсог бичиж дурсгаж байгаамаа. Тэнгэр гэж юм тийм ээ, өрнөхийн тэнгэр. Ингээ та бүхний нэрийг бүгдийг ингэж бичиж дурсгаж байгаамаа. Хүүхдүүд та бүхэн бичиг үсгийн соёлын талаар тодорхой ойлголттой, үүнийгээ цаашид хэрхэн уламжлах, хөгжүүлэх талаар тодорхой мэдлэг мэдээлэлтэй болсон байхаа гэж найдаж байна. Тэгээ та бүхэн одоо үндэснийхээ хэл бичгийг улам сайн сурч, улам өндөрт өргөж авахыг хүсэн өрөөё. Өнөөдрийн хичээлд оролцсон та бүхэнд баярлалаа. Чихнүү чимэг болсон аялгау сайхан Монгол хэл чин зүрх дөвөгдөө зэмэн өв их эрдэн сонсох бүр яруу баялгийг гайхан баясч сод их бэлэгт түмэн юугэ бишрэн магтмөө би